Лундаг шүүн одоо байнгын орон даргын үед энэ ажлаас болдох юм шиг байхгүй л дээ. Цэцгийн дөнгөлт гарчаад хизээ гарлаа тэг хичнээн хугацаа өнгөрлөө. Яалтчгүй энэ асуудлыг бид нар өнгөрсөн чуулганаар ярьж явах ёстой байсан. Эсвэл ээлж дус хийгээд ч юм уу. Тэг өнөөдөр бол яалтчгүйгээ ярьж байна. За нямдорж сайд нэлээд мэдээллийг зөвөр одоо өөрийнхөө санамж одоо ойноос гаргаж ярьж байна. Тэгэхээр одоо би бодож байна. Гишүүд энэ асуудлаар энэ хуулийг хилцэхэд танд зөвөр хуулийн төсөл танилцуул таачих. Бид бол одоо парламентийн тогтолцоог 1900 оноос байнгын 90 оноос хойш байнгын парламент ажиллаж. За 92 оноос улсын хурал ингээд анхны хурлаас ангаа явж байгаа. Энэ бүх хугацаанд өнөөдөр анх удаа орж иж байгаа асуудал биш. Тэгэхээр энэ бүх хронологийг яг нэг бүрчтэн одоо мэддэг ямд орж гүшүү 92 оноос байш ингээд одоо нэг би тэгжсэн маа гэж ярьдаг байдлаар биш. Энэ бүх гүшүүд бүгд тэгш хэрэгтэй. Тэр хин нэгний ой санамжаас биш, хин нэгний яриа одоо хууч хөөрөлтөөс биш. Яг цаасан дээр буулгасан. Хэдэн онд, ямар хэрэгээр, ямар асуудлаар, ямар ямар гишүүний асуудлыг одоо их хурлд тавьж ирсэн юм. Тиймээ тавихаар одоо алхамуд хийгдэж ирсэн юм. За тэр хэрэг нь яаж эцсэн шийдэгдэж ирсэн юм. Тиймээ үр дүн юу болсон юм? Ямар хэрэгээр дараа нь одоо шийдэгдэж ирсэн юм. За гүн далаа гишүүний гишээ нь барьа явж ирсэн. Тэгэхээр бол тэр одоо ямар үндслээр тэгээ яагаас болсон юм? Гишүүн баригдгүй биш байгаа байхгүй тэгэхээр барьж ирсэн. Юу нь бол энэ бол ард түмний бүрийн ихэнх тухайн асуудал энэ бол цусаар бичигдсэн хууль шүү. Хүний амиар бичигдсэн. Би маш сайн санаж байна. 96 оны улсын хурал ардсан нам олонх байсан. Биднэрт таамын 3 хүнийг шалгамаар байна. Зөвхөн шалгуулаад болоо. Зүгээр шалгуулчих. Тэгэд болоо. Гэт 3 хүнийг бол зоригийн хэрэгээр авч орж ирсэн. Зоригийн хэрэгээр шалгах явцад энэ 3 хүний одоо хэрэг илэрсэн. Тэр холбоотой байж магадгүй гэдэг. Тэгэхээр бид зоригийн хэрэгэд нийгэмд том одоо үүссэн хардлт түүнийг одоо 3 хүнийг шалгая гэж хаад бид татгалзах ямар ч ирэхгүй тэгээ аргагүй ихэнд ардсан намын олонх тухай үед өгж ирсэн. А тэрний дараа чуулганы тайлбараас гэсэн шууд байж яваачаад хийцэн. Хэдэн сараар тамлаад татврын хэрэг шал өөр хэрэгээр яллаад тэгээд дараа нь бүгд цагаатсан. Ийм л үрдүн байгаа шүү дээ. Өшөө хэд би одоо 2004 оныхын нямдарч сайд ярьж байгаа. Тэгээд гүндлахыг би түр хэлсэн. Өнгөрсөн парламент ч гэсэн ер нь юмнууд байгаа. Байсгээл одоо хилцүүл гэж явсан шүү дээ. Бид нар ч гэсэн шалгагдаад явж ирсэн. Гэхдээ тэр бүгдийг өнөөдөр энэ гишүүдийн мэдээллийг үг. Тэгээ өнөхөр тэр чинь тэгэл цагаадаар асуудал нь тодорхой болоод явсан шүү дээ. Энэ асуудлаа бид өнөөдөр шийдэхгүй бол ерөөсө болохгүй. Энэ бол та бидний хувьд бол энэний цаана уландаа эрх мэдлийн тэмцэл байдаг гэдгийг харах хэрэгтэй. Өнөөдөр ган тулг гэж нэг гишүүний асуудал одоо нэлээд том нийгэмд пиар болж байгаа. Одоо ингээд өнөөдөр орж ирж байна. За энэ бол цаана хуулийн байгуулалт юм байгаа баг. Гэхдээ энэний цаана бол танаа энэ олонхийн асуудал. Төрийн эрх мэдэл өнөөдөр энэ олонхот байна. А энэ эрх мэдлийг өнөөдөр хэн авах вэ? Яг бол нэг хүн дээр үүд нэгтэд бүх хүн дээр үүд нэгдэх болцоо байдаг. Ингээл 96 оны их хурлаар бид нар олонх байсан боловч 50 гишүүнтэй бид эрх мэдлээ алдсан. Бид гадна талаас нь дохио цангаагаар бүх хуулийг гаргасан. Үндсэн хуулийн дордуусан 7 өөрчлөлтийн хүртэл тэр үеийн одоо гадна талаас хүчтэй цөөнхтөө нийлжиж бидний гаргуулсан өнөөдрийн Монголын төрийн тогтолцоо ингээд дампуурсан. Ингээд ийм нөхцөл байдал руу аваачихсан. Энэ бол төрийн эрхийг хэн барих вэ гэдэг тэмцээний асуудал шүү. Яагаад гэвэл их хурлын гишүүн өнөөдөр ард түмэн энэ эрхээ өгдөг учраас. Тийм учраас энэ бол одоо нэг тийм ойр зуур яриад байх тэгж байгаад нэг за яах вэ нийгмийн шахалт байна гэж шийддэг асуудал яач биш. Энийг бол элен талангуу ярьж ийж үнэхээр зөв шийдэхээс өөр аргагүй юм шийдэл гэдгийг л хэлмээр байна. Нэг минут аваад бол тэгшэн нэг минут. Энэ дээр бол бид ингээд хуулийн залтуудыг харахад тэр газар дээр нь баримтчлахаас өөр мөр гэж тэр чинь угаасаа утгагүй залт. Уу хүн хүнийг алж байхад цагдаа очиод барина шүү дээ. Уу энэ их хурлын гишүүн учраас алтчиг тэгээ их хурлд нь хандаад дараад барина гэж байхгүй шүү дээ. Тэгээ огт хэрэгжихгүй ямар ч утгагүй залт өнөөдөр чи хин ч байсан өнөөдөр хэрэг хийжүүл баригдал дуусна. А энэ дотор хоёр үе шат байгаа. Нэгдх нь үгээр төдгөцдөг үе шат. Төдгөцдөг үе шат гэхлээр одоо юу? Одоо өнөөдөр их хурлын гишүүн хэрэг толбогдлоо. Тэр хүн шалгуулаад яваал ингээд тэр бүх юм хийгээ явж ивэл тэр нь цаад ерөөсөө байхгүй. А асуудал ганцлуудаа яга үсэнхтэй 7 удаа дуудаад очиаггүй. Мөрдөн байцаалт хэрэг бүртгэж ажиллагаанаас зайс хийж ин чи өөрөө тустай гэмтэ. А ингэх юм бол их хурд орж ирж байгаа нь зөв. Ийм нөхцөл болвол төдгөцөж тэр болцоог нь хуулийн байгуулалт олох ёстой. А хоёр дахь нь юу вэ гэхээр ямар нөхцөл их хурлын гишүүний бүрэн эрхийг эргүүлэн татгах хэрэгтэй. Эргээд тэр шүүхт очиад шүүхийн шийдвэр гаргав.
Ийм л ойлгомжтой байг өнөөдөр бид нэр